Ээш сууч. Ээш өгтөл үсэж юм уу? За, цаг явсан. Та энд ингэж солиорч явахаар ганцаагүй хөндийдөө очив. Дэмбэгээс илүү тэрэн дээр чинь шагналтай. А, хоёулаа ярьсан байгаа шүү дээ. Энэгээр нэг архичин, нэг дэмбэ чинь хангалттай. Энд та сонсож би ярина. Мөр холболт харууд шиг урсан. Таны punchline дээр хорон биш, хошин шогийн даруулга болон хорон punchline нь тэсэхгүй шил хагарна, та бүхэл бүтэн хараагүй болно. Гадаад гармаар байвал уул тойроод ирээн даваад яв заа юу. Өмсөж зүүхээ солиод дараагийн баатал дээр жуулгийнхаа ирээн давуутайгаа ир заа юу. Энд ингэж солиорч байгаагаар эртхэн очиж миний гэрийн даалгаврыг хий заа юу. Энэ удаа өршөөд үзүүллээ. Хорон үгсээ дарж тархиа нуусан шүү. Та надад ингэж ярих болоогүй шүү. Та миний хүүхдийн мөнгөөр л архиа уусан шүү. Энэ бол хамгийн хөгжилтэй special battle. Тэгсэн чинь хүн хэдийнэ special-д үхэх гэж оролцсон. Би амьдралдаа энэ хүнийг ганц л удаа уухгүй гэдэг үгийг сонссон. Учир нь би түүнд метилийн спирт өгөх гэж оролцсон. Би таны хүүхэд боллоо гээд наа таалал чинь бас дуурайх ёстой юм уу? Нэг л орой төлөөгөр ороолно гэсэн. Гэрт очиод намайг яаж чадах юм? Дураах ёстой. Тэвжээ дотор хэр барагтай хүн орж гараагүй, үүн дотор гялгар гэнэ. Цагаат бол халуухан хайртай, морогт ороод хүүр дулаацуудлаг хялар энэ. Форм авч өгч чадахгүй бол фонтны мөнгө цагт нь төлж юм уу, нүүр удаалгасан талар.